Microcity Irrigation гэдэг энэ услахааны компаниг одоо байгуулаад 7-8 төсөл дээр явж байгаа юм компани байгаа. За манай компани болохоор яг одоо нөгөө услахааны систем ч олон төрөл байгаа шүү дээ. Эндээсээ нэг туслын услахааны систем тал руугаа ер нь нэлээд төлхөө ажилладаг юм компани байгаа. За тэгээд миний нэрээ сонсогдож байна уу? Сонсогдож байна. За. Сонсогдож байна. За тэгээд услахааны систем ч одоо олон төрөл байгаа. Одоо энэ газар тариалан эрхлэгчтэй оролцож байгаа бол би бодож байгаа. Тэгэхээр газар тариалангийн услахаа гэхээр зэрэг нэлээд том хэмжээний талбайд услахаа их тухай яригдсан тийм ээ. Тэгэхээр энэ дээр чинь одоо нөгөө төрийг тойрох систем, бураажуулах системүүд, олон төрлийн системүүд байгаа. Энэ талаар бол би тодорхой хэмжээний мэдээлэл байгаа болоо гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн ярих энэ агуулгаараа би болохоор энэ туслын услахааны системийн талаар жоохон өөрийнхөө мэдж байгаа судалсан одоо мэдээлэлээ та бүхэнтэй хуваалцах юм гэж бодож байна л да. Туслын услахааны системийг бид нэр өнгөрсөн нэг 7-8 жил одоо бага хэмжээний талбайнуудад гэдэг маань одоо нэг дээд тал нь 20-30 га талбайд бид нэр суурилуулж ирсэн л да. Тэгэхээр одоо газар тариалан чинь дор 100 гагаас дээш л байгаа хэдэн мянган гагаар яригдсан тийм ээ. Гадны оронд одоо энэ туслын услахааны системийг газар тариаланд ашиглаж ийн л да. Яаж ашиглаж ийн вэ гэхээр одоо андерграунд буюу газар доор туслын хоолойг хавах технологиор хавж суурилуулад одоо үндсэнд нь усыг туслан маягаар өгөх. Ингэснээр усны алдаг дэлгүү одоо уурчлалт байхгүй услахын аргаар услахаа хийгээд байна. Мэдээж туслын услахааг ашигласнаар усны зарцуулалт багасна. Одоо мэдээж бураажуулах услахааг бол нэг гад одоо 200-300 гаар услах шүү дээ. Туслын услахаагаар бол үндсэндээ нэг 5-6 дахин бага буюу нэг 60-аас 100 тонносоор л усалдаг байгаа. Тэгэхээр мэдээж усны зарцуулалтын хувьд хэмнэлттэй байгаа. За би тэгээд туслын услахааны систем ерөнхийд нь услахааны системийн ерөнхий нэг ойлголт өгөх тал дээр хэлсэн байгаа. За услахааны систем тэгэхээр зэрэг одоо над руу ханддаг услахаа тавиулъя гэж байгаа хүмүүс бол шууд л одоо үн асуудаг л да. Нэг ган хэдвээ тийм систем тавиулах гэсэн юм аа гэж ингээ ярьдаг л да. Тэгэхээр услахааны систем шийдэхийн тулд эхний ээлжинд ерөөсөө энэ усны их үүсвэр гэдэг юм тодорхой байх хэрэгтэй. Усны их үүсвэрээ шийдсэний дараагаар услахааны систем яригдана. Тэгэхээр мэдээж гагийн услахаа хийх гэж байгаа хүн бол одоо бураажуулах услахаар бол сая хэлсэн 200-300 тонносоор услана. Туслын услахаагаар бол одоо 50-60-аас одоо 100 тонносоор услана гэдэг ингээд 10 га услах чинь 100 га услах чинь үү тий. Тэгэхээр амархан үржүүлээд одоо усны хэрэгцээ гаргах чинь шүү дээ. Тэгэхээр одоо гол хажууд ойрхон байгаа бол одоо усны их үүсвэр асуудалгүй гэж үзэж болно. Гол одоо зайтай худгаар хийх гэж байгаа бол одоо худгийн гаралт хэд байх вэ? Нийт одоо хэдэн худаг гаргуул манай одоо энэ 50 га талбай гэдэг юм уу 100 га талбайг услахад ус хөрөлцөхөө гэдээ тооцоод ойлгоод мэдсэн байх хэвээр. Тэгэхээр усны их үүсвэр шийдсэний дараагаар услахаа тавих асуудал яригдана. Тэгээд тухайн талбайд бол усны их үүсвэр маань олон цэг дээр байх тусмаа услахааны системийн өртөг зардал хямдардаг байгаа. За тэгээд усны их үүсвэрээ шийдсэний дараагаар мэдээж усаа нөөцлөх савны тухай яригдана. Ус нөөцлөх сав бол одоо металл сав емкост, манайхаар бол емкост гэж хэлдэг.
Яам хүстэнд бол усыг нөөцлж болно. Одоо сүүлийн үеийн яам хүчтэй бол одоо энэ galvanized материал буюу зэвэрдгүү материалаар хийгдсэн юм усны нөөцийн савнуудыг ашиглаж байгаа. Нөгөө нэг нөөцлөх арга нь бол бассейн буюу хөв цөөрөм. Одоо том хэмжээний талбай услахад бол мэдээж том хэмжээний ус нөөцлөж таарна. Тэгэхээр хөв цөөрмийн асуудал яригдана. Нэлээд их хэмжээний ус нөөцлөх үед бол олдоо ашиглана. Тэр доторлогоо материалыг бол бетоноор хийж болно, дэвсгэр материалаар хийж болно. Манай компани өнгөрсөн жилээс 6 мянган өргөнтэй полиэтилен материал оруулж ирж туршсан. Шүүн фабрикт нэг компани авч нэг 50 куб метрийн бассейн доторлсон боломжийн юм байлээ. Тусгай наадаг багажаар наадаг юм байлээ. Манайх тэр багажийг оруулж ирсэн байгаа. За тэгээд бассейны доторлогоо одоо энэ зурган дээр бол энэ шугам бороожуулах машин буюу одоо linear irrigation system гэдэг энэ машины бассейн харагдаж байна. Доторлогоо хийгдсэн. Иймэрхүү маягаар ингээд доторлдог байгаа. За тэгээд туслын систем энэ одоо ерөнхий бүтц дэлгэсэн дээр харагдаж байгаа байлгүй тийм. Туслын систем ерөнхий бүтц санал болгох бараанууд л гэж харагдаад байна. Гүүхгүй байгаа юм болов уу? Тийм үү. Нэг ширээ зогсоогоо дахиад яачих юм уу? За тэгээ. Ширээ. Харагдаж байна уу? За одоо дахиад ширэлдэх үү? За. Ихэхгүй байна тийм. Шир хийгээгүй байна. Дахиад ширлэх үү? За. Ширлэж чадахгүй байна. За энэ Доотлын ногоон дээр нь захин хурал дурчгааг болохоор дурсахгүй ч гэсэн байна. тэр доотлын share screen гэдэг доор Share screen гэдэг байна л та ногоон. Тэрэн дээр тэгээд өөрийнхөө дэлгэцийг share сонгоод орж байна тийм. болж байна. Тэгвэл өнгөрсөн зургнууд нь дараагүй юм байна. За туслын услахааны систем энэ одоо ерөнхий бүтц харагдаж байгаа. Одоо энэ туслын услахааны системийг бол яг газар тариаланд голцвол сектороор туслах замаар шийддэг. Нэг секторт туслах талбайн хэмжээг ихсгэхийн тулд гол хоолойны диаметр одоо шууд пропорционалаар нэмэгдээд явдаг. Одоо жишээлбэл нэг удаагийн нэг секторын услахыг одоо жишээлбэл 5 гагаар гэдэг юм уу 10 гагаар хийх юм бол тэр хэмжээгээр гол хоолойны диаметр нэмэгддэг. Одоо жишээлбэл 100 га талбай услах байгаа бол 5 гагаар секторт нэг бол одоо 20 сектор болох нь шүү дээ. Дэлгэсэн дээр харагдаж байна уу тийм? Харагдаж байна. За тэгээд толгой хэсгийн услахааны системийн толгой хэсэг гэж гол хэсэг байгаа. Усны хөөсөөс орж ирсэн усыг насос дистанц тэгээд фильтр шүүлтүүр тэгээд цаашаага одоо бордоо нэмэлт бордооны системээр дамжуулаад ингээд секторууд руугаа явуулдаг байгаа. Сая дээр хэлсэн нөгөө услахааны системийн одоо их усвар одоо ус нөөцлөх сав тэгээд дараагаар нь тэр талбай дээрээ одоо нөгөө усыг зөөвөрлөх гэдэг юм одоо гол хоолойны хэсэг гэж
зайлшгүй байдаг. Ямар ч туслахаа хийхэд бол тэр гол хоолойны хэсэг байж таарна. Гол хоолойны дизайн шийдлийг бол тухайн талбайд тааруулаад арга сонгодог байгаа. За тэгээд туслахааны толгой хэсэгт одоо юу ордог вэ гэхээр усны их үүсвэр, насос станц, агаар гаргагч, даралт хэмжигч гэдэг ингээд 10 хэд 20 төрлийн юмнууд ордог байгаа. За тэгээд манай компани одоо энэ жил бас л одоо туслахын услахааны систем талдаа материалууд олцоо захиалах хийгдсэн байгаа. Зүгээр бороожуулах услахаа гэх юм бол одоо голцоо ногоо тариалдаг. Сая би хэлсэн 20-30 гагаас доош тийм талбайтай улсууд л ер нь манайтай хамтарч ажиллаж байгаа. Одоо байцааны услахаа, төмсний ногооны бүх төрлийн ногооны услахаа, ногоон тэжээлийн услахаан дээр бас хэдэн газрууд манайтай хамтарч ажилласан байгаа. Үр тарианы услахаа гэдэг нь гэхээр зэрэг одоо хүмүүстэй ярьдаг, уулздаг, тэгээд том хэмжээний талбай учраас нэлээд асуудал гардаг юм аамаа. Яг зүгээр энэ төвийг тойрох системийг ашиглаж байгаа шүү дээ манайхан. Бороожуулах систем. Бороожуулах систем маань болохоор яг нөгөө давуу тал ер нь услахааны аль систем өөрийн гэсэн давуу тал сул талтай байгаа шүү дээ. Бороожуулах системийн одоо төвийг тойрох системийн давуу тал бол мэдээж нэг зэг дээрээс тойроод усалж байгаа учраас усыг тараах түгээх тэр арга зам нь илүү сайн байгаа. Сул тал нь бол одоо нөгөө газар маань одоо яг ширээс их тэгшхэн байдгүй учраас одоо усныга газрын шингэний татах хүчийн хуулиар бол чинь нөгөө өндөр хэсгээс нам хэсэг рүүгээ урсан. Тэгэхээр гадаргын одоо хөрсийг угаах гэдэг юм уу, хөрсний бүтцэд муугаар нөлөөлөх, хөрсийг илэгдүүлэх ийм сул талтай. Дуслын услахааны давуу тал бол мэдээж одоо ямар ч хотгор үүдээр газар байсан усыг жигд тараадаг, жигд усалдаг. Дээрээс нь усны ууршилт байхгүй, усны алдагдал байхгүй. Тухайн нэг цэгээ болж усалж байгаа учраас давуу тал ихтэй байгаа. Тэгээд би бол яг одоо энэ үр тарианы аж ахуйнууд дээр энэ туслын услахааг одоо тодорхой хэмжээнд туршиж үзээч гэсэн энэ саналыг бас хэдэн аж ахуйнууд тавьчихад байгаа л да. Үр ашигын нөхцөлт талд одоо жишээлбэл одоо алтан дуулах компани гэсэн 7000 гад одоо үйл ажиллагаа эрхэлж байна гэж байна тийм ээ. Тэгэхээр тэн дээр чинь тодорхой нэг 50-100 га дээр нэг жилд одоо туршилт хийгээд ургалтын услахааны систем ашигласнараа одоо ургалт хэр сайжирч байна. Одоо ургац нэгж одоо талбайгаас авах ургац яаж нэмэгдэж байна. Үр ашиг нь ямар байх нь тий. Тэрийг бас үзэж болохоор юм байгаамаа энэ одоо үр тарианы аж ахуйнууд. Тэгээд одоо үр тариа дээр одоо туслын услахааны системийг ашиглах боломж нь бол байгаа бол шаарддаг. Одоо энэ гадны орнууд бол одоо энэ туслын услахааны газрын гүнд тавьдаг энэ туслын услахааны системийг бол их ашиглаж байгаа. Тэгээ одоо ямар ч аж ахуй нэгжтэй хамтарч ажиллахад бол бэлэн байгаа. Манайх одоо дэлгүүрийн шинэ айл төвгээд сансрын бензин холонкоос доошогоо 100 айл руу явах замд 12 давхар байшин байгаа шинэ айл төвгээд тэр шинэ айл төвийн нэг давхарт дэлгүүр ажилладаг байгаа. Тэгэхээр одоо манай дээр хамтарч ажиллая гэсэн байгууллага хамт олон бол манай дээр ихтэй газрынхаа мэдээллийг талбай нурт өргөн усны өгөөслийн байрлал гээд мэдээллүүдээ авч ирээд одоо манай дээр услахааныхаа дизайн шийдлийн талаар зөвлөгөө аваад ярилцаад үн ханшийн тухай нэг тухайн талбайдаа тааруулаад өөрийнхөө талбайд тааруулаад ингээд үнийн санал гаргуулж авч авах боломжтой байгаа шүү. Тэгээ асуух юм байвал асуугаад асуух юм байхгүй бол ингээд миний ярих зүйлүүд ихэд төлж байна. За их баярлалаа. Нэг хоёр асуулт байна. Нэг га талбайд одоо услахааны тоног төхөөрөмж тавих дундаж үн мэдээж янз бүрийн л одоо нөгөө нэг услахааны тоног төхөөрөмжийн төрөл услахааны арга гэдгээсээ болоод янз бүр л байгаа. Тэгээд нэг
дээд доод хэмжээ үнийн тариф ямар шохон байдгийг бол тэр талаар мэдээлэл өгч болох болов. болно. Услахааны систем олон төрлөө байгаа гэдгийг би хэлсэн байгаа тий. Тэгээ ерөнхийдөө бол одоо нэг га талбайн хэмжээ тавих одоо хэмжээнээс хамаараад ер нь 2.5 саяас 5 сая хооронд байгаа. Бороожуулах систем тавих уу, туслын систем тавих уу, модны услахаа тавих уу гэдгээс хамаараад одоо туслын услахаан дээр бол яг нөгөө салбар хоолойны мөр хоорондын зай гэдэг юм л да. Туслын хоолойныхаа мөр хоорондын зайг одоо жишээлбэл 50 центтэй тавих уу, 1 метртэй хооронд нь тавих уу, метр 50-тэй тавих уу гэдгээс хамаараад нэг гад орох нөгөө материалын орц норм маань их бах янз бүр болоо явцдаг. Тэгэхээр нөгөө туслын хоолойнууд гэдэг юм уу, услахааны хоолойнууд ч метрээр үнэтэй холбогч толгой гэдэг ингээд ширхгээрээ үнэтэй. Тэгэхээр нэг гад орох орц норм нь яаж гарах уу гэдгээс хамаараад нэг гагийн тухайн талбай, тухайн терминал одоо ямар терминал услах чинь үү, ямар технологиор услах чинь гэдгээс хамаараад яг тухайн талбай дээр үнэ гаргадаг байгаа. Яг хэлээд өнгөрсөн тийм. Тэгэхээр яг өөрийнхөө талбайд тааруулаад одоо туслын систем гэдэг нь бураажуулах систем бодуулъя гэвэл манай дээр мэдээлэл өгөөд бид яг тэрэн дээр нь тооцоолын гаргаад өгч болно. За их